감사하거나 바간과 더불어 거의로 서일이스기로 쓴 바가 돈도와는 46에서 42일이스기로 쓴 바가 바연골 더불어 자라호일이스기에서 56일이스기로 쓴 바는 인콜 36,616 바톨로 45,875 안바트로 23,223 산다하거나 성배아르한 더불어 21일이스기에서 자하라한 구체관 바인즈룩 더불어 21일이스기에서 91일이스기로 쓴 인콜 35,285 바톨로 42,318 안바트로 46,666 산다하거나 바인 За Дорнот аймаг дээр 69-с 49 хэсэг ирүүлсэн байна. Налаах дүүрэг 12 хэсгээс 10 хэсэг ирүүлсэн. Багнуур дүүрэг 10 хэсгээс 10 хэсэг ирүүлсэн байна. Инкол 4077, Баттуулга 4275 санал авсан байна. Баганга дүүрэг 2 хэсгээс 2 хэсэг ирүүлсэн байгаа. Усан аймаг 51 хэсэг ирүүлсэн байна. Инкол 11485, Баттуулга 6986, Ганбаатар 4952 санал авсан байна. Дундуу аймгийн хувьд 40 за солигдож байна. Баянгол дүүрэг 62 хэсгээс 56 хэсэг ирүүлсэн байна. Инкол 24616, Баттуулга 45775, Амбаатар 20293 санал авсан байна.